Одоо буусны чиглэлээр өөрчлөх систем юм байна. Хүшээ, мэтгэн хитэйл суугаад төөрцөн байвал яах вэ? За тэр ч яах вэ? Бид нэр юу гэж ярьдаг вүлээ? Эн дээр бидраас дор ухаантай хүмүүс суудсан юм шүү дээ гэж ярьдаг. Гэтэл тэр хүмүүс чинь бидраас хав илүүлэр хідэн нүдлийн цатгыг хардсан юм байна. Саяхан гэхэд л Улаанбаатар хотын иргэдэг Улаанбаатар хотод нь нийтийн тээврийн чиглэлийг өөрчлөлтөд төрүүлчихсэн. Ингээд иргэд бухимдаж автобусны жолоочд уураа гаргаж явах орн IMAP аппликейшнийг ямар ч тендергүй ямар ч сонголт хүүгээр оруулж ирсэн. Энэ нь зөвхөн Монгол ардын намын аппликейшн хийсэн байгаа юм. Өмнө ганцхан Монгол ардын намын аппликейшн хийжсэн компани IMAP гэдгийн аппликейшн хийгээд нийслэлд нэг л өдөр ингээд хүчээр хэрэглэх болчлаа гэсэн мэдээ бичлэг оруулсан юм аа. Бичлэг хийсэн. Яг тийм бичлэг хийсэнээс нэг цагийн дараа одоо 9:35 болж байна. 8:40 гэр бичлэг хийжсэн тусгацсан. Үүнээс үүдэлт энэ компани Монгол ардын намтай ямар нэгэн байдлаар холбоо хамралтай байх юм бол 1.5 сая иргэний дата мэдээлэл Монгол ардын намд очих юм. Тэгэхээр энэ жилийн сонгуульд мэдээлэл болон технологийн давуу тал хинт байх нь ойлгомжтой. Ингээд сенсацик сенсацар гэдэг шиг 2 хоногийн дотор ажлаа амжуулчихсан учраас нийтийн тээврийн зарим чиглэлийг өнөөдрөөс хөвөрүүлтэхэр болсон байна.